Хүндрэл төрх агшин нэвтрүүлэг өнөөдрийнхөө дугаараар Дондвийн үлзий баяр эрхмийн уран бүтээл түүний дотоод сэтгэлийн өнг аясаар аялсан юм. Тэрээр өөрийн сурч мэдснээ бусдад түгээх багш гих эрхэм алдрыг өргөж яваа нэгэн юм. Дондвийн үлзий баяр гэдэг соёл урлагийн их сургуулийн төсөв дизайн урлагийн сургуульд зураасны өрхөн багш шийдэв. Тэр багшлаа одоо дөрөвд жилдээ орж ийн энэ мэрэгчлэрээ. Миний бүтэц дэлгэр хөвчлэн би хадны зургийн дээр тамагнууд их судалдаг байгаа. Энэ чиглэлээр ч гэсэн бакалавртаа судалж ирсэн. Магистраас идэвч гэсэн чиглэлээр ерөөдөө судалж, судалгаан дээр тулгуурлаж бүтээлээ хийж уралдаж байгаа. Би баг хааса зурч хэлсэн. Манай аавын талд болохоор тийм нарийн гарын төвтэй хүмүүс их байсан. Яг зураач хэсэл яг сэлбэрч тийм хүмүүс байдаг байсан байлээ. Уран бүтээлч тэр дундаа зураасан зургийг онцлон уран бүтээлдээ тойрогдох тэрээр график зургийг олон нийтэд таниулах сурталчлах ажилд хувь нэмрээ оруулж яваа залуу уран бүтээлч юм. Бүтээл төрх агшин нэвтрүүлгийн өнөөдрийн дугаараар Дондвийн үлзий баяр аймагт Аршин хотын дээр очиж 14 хоногийн судалгааны ажил явуучаад ирсэн байгаа. Энэ явсан ажлаараа болохоор энэ гурван цурал бүтээлээ орон зай үзэсгэлэндээ болохоор зориулж хийсэн байгаа. Тэг миний хамгийн сүүлд хийсэн гурван уран бүтээл нь болохоор Тэнгэрийн тамга гэдэг энэ бүтээлийг хийж уралсан байгаа. Тэр хот нь болохоор Монголын нэг хертний үеийн урлагийн өв соёлууд нэг хатан дээр маш олноороо дүрслэгдсэн байдсан байлээ. Тийм байгалийн тийм тогтц газар байдсан байлээ. Тэр тогтц газар нь миний сэтгэл маш том хүчтэй орон зай байр суурийг эзлэхэд энэ бүтээлээ хийх сэтэл санаа төрөөд энэ бүтээлээ эскиз хайлтын тэр хатан дээрх мордийн тамга Монголын тэр дүр төрхийг болохоор энэ бүтээлдээ шингэн харуулж хийхийг зорьсон байгаа. Орон зай үзэсгэлэнд тэрээр өөрийн урлах дуртай Тэнгэрийн тамга хэмээх уран бүтээлээрээ оролцсон юм. Тэнгэрийн тамга уран бүтээлийг онцлсон нь учиртай. Тэрээр Хинтийн аймгийн Аршин хатыг соёл урлагийн сургуулийн дүрслэг дизайн урлагийн сургуулийн зураач эрдэмтдийн баг, Орос Албаноусын зураач эрдэмтдийн багтай хамтран хээрийн судалгаанд явж, хадны зургийг их хуваарьд буулган авч, хойч үедээ өвлөн хадгалуулах мөн хичээл сургалтанд хэрэглэх зорилгоор судалгаа шинжилгээ хийсний үр дүнд Тэнгэрийн тамга хэмээх уран бүтээл төрсөн. Бүтээлийн техникийн хувьд болохоор торгон бар гэсэн техникийг сонгож авсан байгаа. Энэ техник нь болохоор Монголд орж ирээд одоо 1 жил болж байгаа. 2014 онд соёл урлагийн их сургуулийн тусламжтайгаар манай төслөв дизайн урлагийн сургууль тоног төхөөрөмжийн тэг бол би болоод түүний үр дүнд болохоор энэ бүтээлүүдээ хийж эхэлсэн байгаа. Графикт болохоор энэ торгон бар маш том нээлт бараг шинэ хууц гэж хэлж болохоор энэ техник байгаа. Торгон барын техникээр манад
маш тийм цөөхөн ганц нэгэн бүтээл гадаа дотоод хийж ирсэн бүтээлүүд тавьдаг гэсэн бол одоо Монголтөө ялангуяа төрслөг дизайн урлагийн сургуулийн ЭКО урлагт ийм бүтээл гарах боломжтой болсноор төлөө их баяртай байна. Сайн урлагийн сургуулийн дүрслэг дизайн урлагийн сургуулийн уран бүтээлч багш нарын орон зай нийгэмлэгээс жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг 2015 оны ээлжид үзэгслэн Монголын урчуудын эвлэлийн үзэгслэнгийн танхимд нэгдсэн юм. Орон зай нийгэмлэгийн 24 дахь удаагийн үзэгслэн энэ жил дизайн дүрслэг урлагийн дээд сургуулийн түүхт 70 жилийн ойн баярын өдрүүдээр зохион байгуулагдаж байна. Орон зай үзэсгэлэн хамаа дүрслэг дизайн урлагийн сургуулийн багш уран бүтээлчдийн нэгдлийн том үзэсгэлэн байгаа. Энэ үзэсгэлэн 24 дэх удаагаар гарч ирсэн. Орон зай нийгэмлэг нь уран бүтээлч багш нарын шинэлэг бүтээлч уран сэтгэлгээгээ дэмжин хөгжүүлэх орчин үеийн дүрслэг урлагийн хөгжилтэй хөл нийлүүлэн сургалтын уламжлалт арга барилыг шинжлэн боловсруулж оюутан суралцагчдын дүрслэг урлагийн мэрэгжлийн боловсролыг олон улсын жишгт хүргэх эрхэм зорилгын дор санал нэгдэн дүрслэг урлагийн дээд сургуулийн багш нарын санаачилгаар 1991 онд байгуулагдсан төвхтэй. Жил бүр үзэсгэлэнгийн шилдэг бүтээлэг үзэсгэлэнд оролцсон багш нарын нууц санал хураалтын дүнгээр шалгуурлан уран бүтээлчгийн мөнгөн бүс өргөмжлөлөөр шагнадаг онцлогтой бөгөөд одоогоор 24 мөнгөн бүсний зэт тодорсон байгаа нь уг үзэсгэлэнгийн нэр хүнд ач холбогдлын бас нэгэн жишээ юм. Энэ удаагийн мөнгөн бүсний эзнэр тус сургуулийн баримлын танхимын багш Шараагийн лавг зэрэм тодорсон юм. Бүтээл төрх акшн нэвтрүүлгийн өнөөдрийн дугаараар Дондвийн үлзий баяр. Манай сургуулийн 70 жилийн ойтой холбогдуулан олон арга хэмжээ зохиосон нэг л хорын орон зай үзэсгэлэн байгаа. Бас манай хөгжсөн манай сургуулийн төгссөн залуу уран бүтээлчдэрт нь хамтарч манай сургуулийн багш нарын тэмдэг тоглосон тэм арт кино сая тэнгис кино театрт сая нээлттэй хийсэн. Тэгээ түүгэрэж бас гадна бас фото зургийн үзэсгэлэн гаргасан байгаа. Дандаа багш нарын өөрийн дотоод ертөнцөөс шинэ өөр өнгө айсыг харуулсан тэм үзэсгэлэнүүдийг бол удаа дараалан гаргаж тэгээд түүнтэй холбоотой орж улмалан манай оюутнуудын үзэсгэлэн гэсэн маш эрчимтэйгээр дэмжин харуул сургуулаас сурталчлах таниулах дүрслэг урлагийг ерөөдөө ард түмэнд таниулах гэсэн тийм зорилготой маас бол маш итгэвч хамаалттай ажиллаж байна. Манай сургуулийн 37 багшийн тоглосон тэм кино арт чиглэлээр тэр нь болохоор өөр өөр ингэсэн үзэл бодолтой тэр өнгө айсыг тэр кинон дээр бүгдийн шингэн тусгасан тийм маш өрмөцөө тийм сонин содон тэм кино болсон гэж миний хувьд бол тэм дүнэлт бол хийсэн байгаа. Их хөлгийг орхин явсан цагаасаа хойш далайн шуург хар салхийг сүрсүр нэгэн эзэнгүй арлын тал бүрээс сүгэлжээ. Амьдрал бол тэмцэл, итгэл найдвар, хүсэл тэмүүлэл гэдгийг хинээс чилүүтэй мэдэх зарим нэгэнд нь газар шороноос өөр юу чгүй тэр арл шинэхэн цагаан цаас мэт ажээ. Бостас өөр, зарим нь өөрөөсөөч өөр бөгөөд тэдэнд нийцэн нэгдэж үгүй ганцхан үнэт зүйлгүй өөр өөрийн ертөнцийн өнгөөрөө
энэ жижиг хэн арлыг хүм бүхний зүүдмөрүүдийн ертөнц болгох шин хүслэл байлаа. Тэр киногоор болохоор ерхэд урлагийн боловсралыг ерхдөө түмэн түгээх урлаг яа гэдэг чинь бүх нийтэд зориулсан тийм хүний гооцон боловсрал юм ааш дээшлүүлж өгдөг тийм тэр гайхамшигтай зүйл байгаа. Тэр үднээс ерөөдөө оюутнууд таач гисэн нийт багш нартаа нийт уран бүтээлчдээс шинэ өнг аяс, шинэ мэдрэмж, шинэ хуудсыг гаргаж ирэхийг зорьсон. Би төрсний сургуульд орж ирээд олон сайхан багш нартай танилцаж, олон багшийн олон сайхан сургаалыг сурч, тэр бүхнээс суралцсаж, одоо үдийн хөрсөндөө багш нартай маш их талархаж явдаг байгаа. Анх 2006 онд Гамдулан багш дээр 66 онд хөтөн болж орж ирсэн. Тэгээд лав сөрөн багш ма тэр үед манай тэнхим сонгодог урлагийн тэнхим гэж байдаг байсан. Тэр тэнхимийн бүх багш нараа ерөөдөө бид нэр хар зураг, уран зураг, зохиомж, бар зургийн талаар онлайн хичээлүүдэд заалгаж явсан. Тэгээд би маш олон багш нартай тэр олон багшийнхаа хүчээр одоо үдийн зэрэгт явж байгаатай их баяртай маш их бахархаж явдаг сайхан багш нараараа төрсөд тийсийн боловсруулалт багш нараагаар маш олон зүйлээр дэмжиж ажиглалтдаг л да. Түүний нэгэнд нь болохоор багш нарыг мэрэгчд дэвшүүлэх гадагшаа нотгшоо уурцлан уралдаан тэмцээнд их дэмжиж оролцдог. Тэрний яваар шумаар 2015 оны 1 сард тийн дүрслэг урлагийн хамгийн том актен дээр нь мэрэгчлэл дэвшлүүлсэн байгаа бар зургийнхын урланд тийм торгон барын чиглэлээр бүтээлүүд хийж ирсэн. Тэр бүтээлүүдээ болохоор цааш цааш тийм сургалтандаа нэвтрүүлэхэд маш их онцлогтой болж ирсэн л дээ. Зарим нэг зүйлийг мэдхгүй зүйлээ тэр хятадын уран бүтээлч багш нараас судалж суралцсан байгаа. Тэдний сарын хугацаатай мэрэгчлэл дэвшүүлж ирсэн. Та нарын хамгийн том багшч нь бол байгаль гэдэг шүү. Тэр дундаа байгалийн өнг үзэгдэл хувирч байгаа. Энэ болгоны та нар өөрийн биеэрээ мэдэрч тэгжиж та нар уран бүтээлээ өнг аясаа хамгийн гоё цогцлыг эндээс л олж харна гэж хэлсэн байдаг л да. Тэр үг нь миний сэтгэл бол амар бат ингээ оршиж. Одоорт би ч гэсэн одоо тэр үгийг бас шавнартай хэл үе дамжуулаад хэлээл явцгаа. Зураасан зүрх маш өрнөг цанцлагтай л да. Зураасан зүрх сонгодог урлаг дотор багтдаг байгаа. Уран зураг, зураасан зүрх, уран баримл гурав болохоор төсөл урлаг дотор сонгодог урлаг ордог. Тэрний нэг нь болохоор зураасан зүрх. Зураасан зүрх нь болохоор эртээр үеэсээ болох урд нь болохоор хевлэх тийм үйл ажиллагаатай байсан судар ном хевлэх юмыг холшруулан түгээх тийм зорилготой байсан бол одоо урлагийн түвшинд маш өндөр хөгжиж тэргээрээ ард нийт иргэдэд соён гээрүүлэх урлагийг түгээн боловсруулах маш хүндтэй хувь нэмэр оролцдог тийм урлаг байгаа. Тэгээд зураасны өргөн дотор маш олон төрөлтэй дотроо модон бар, хулдаасан бар, төмөр бар, монотип, аквадент тэгэл бол торгон бар гэж чулуун бар маш олон төрөлд хуваагддаг байгаа. Сүүлийн үед торгон барыг ерөөхдөө маш эрчимтэй гэж судалж, сонирхож бүтээлүүдэд хийж эхэлсэн байгаа. Торгон бар нь өөрийн гэсэн өнг хайс онцлогийг ямар хүчтэйгээр илэрхийлж гаргах боломжтой. Нарийнаас ерөнхийдөө
шилжих шилжилт нь бол маш их. Тэр онцлог нь миний бүтээлүүд хамгийн оновчтой байсан учраас бинс барын техник илүү төлхөө бүтээлтэй голчж хэрэгэлдэг байгаа. Урд нь бол би модон барыг их голч хэрэгэлдэг байсан. Модон бар нь Монголд хамгийн их тохиромжтой байгальд ирсэн модон бэлддэг, хатаадаг олон үйл явцтай. Тэгээ сүүлийн хэд торгон бар дээр бүтээлүүдэд ижилсэн байгаа. Тэгээ тухайн оюутан болон өөр өөр нэгс өнгө аясаа барьж үлдэх хэрэгтэй. Зарим нэг оюутнууд болохоор жоохон босдгийг жоохон өөрөөх таллагаа орох гээд байдаг. Харин тэгтэл харин манай сургуулийн багш нар бүхэл хэлдэг л байх л та ер нь бол оюутан тухайн өөр өөрийнхөө өнгө аясыг харуулсан бүтээлэрээ ялгарч гардыг юм шүү. Түгээрээ та нарын онцлог байдаг гэж бол хэлмээр байна. Зураасан дөрвөн болохоор зураачаас хамгийн нямба нягт тийм юм шаарддаг. Тэмдэж энэ мэрэгчл надад юм тогссон юм шиг миний хувьд санагддаг л да. Зураасан зурагт алдах хэрэг бол байдгүй. Бүтээлээ хийж явах та ялангуяа модон бар, төмөр бар хийж байгаа тохиолдолд тэр зураас асар их хүч төвчээр шаарддаг. Тэр нэг зурцсан зураас буруу зурхах юм бол тэр яхиж арилгах боломж байдгүй учраас зураасан зураг тухайн уран бүтээлчээс хамгийн нягт нямба тийм хатуу төвчээрөө шаарддаг. Тэр төвчээрийг гэсэн оюутнуудтай хилж сургаж цагтдаг л да. Та нар бол хамгийн хүнд тэр дунд хамгийн нягт нямба төвчээр шаардсан мэрэгчлэг сонгосон шүү. Энэ мэрэгчлэгийн онцлогийг сайн таних орж ирсэн биз гэж би анх орсон оюутнуудтай хилж зөвлөдөг л дөө. Байгаль дээр зурхаан бодохтой байдаг. Эргэдэж чи цохомжуудаа ч гэсэн би байгаль дээр заримдаа хүн бахтай газар ганцаараа чамаг суугаад тэргээд бүтээлээ хийх. Эскиз хайлтаа тэг чиг би дуртай байдаг. Гэтэ бүтээлэг бол хаан ч хийж болно. Тэр тухайн уран бүтээл зурхалтаа хийж болно, гэрдээ хийж болно, байгаль дээр хийж болно. Тэр бол тухайн уран бүтээлчээ санаа. Агуу бүтээлүүд зарим үед галтгооны өрөөнөөс ч гарсан утга бол байдаг. Тэр уран бүтээл бол тэр хүн сэтгэл байвал хаач вэ хийх бол боломжтой гэж би боддог. Миний бодлохоор өөр өөрийнхөө миний өнгөөр бол таньж болно гэж би өөрөө боддог. Өнгө дүрслэлийн хувьд миний бодлоод бэлэгдлийн юм байстай. Дүр дүрслэлийн хувьд ч гэсэн эртний Монголын эртний тэр хадны зургийн тэр бүтээлтэйг санаа сэтгэлийг бол авч явдаг. Энэ чиглэлээрээ ч гэсэн судалгаа шинжилгээний ажлууд бол хийж явдаг байгаа. Аялалгүй гэсэн сэтгэвийг ерөөхдөө сонгож авах дуртай гэдэг л та. Энэ сэдв нь болохоор ямар нэгэн зүйл баригдсан өнгө аясгүй хүний дотоод сэтгэлийн дуу хоолой, аялалгүй хөгжмөлөг тэр байдал нь болохоор миний хамгийн дуртай сэдв болж өгдөг л дөө. Аялалгүйгээр дамжуулсан өнгө, өнгөний хооронд нюанс энэ бүгдийг өөрөө бүтээлээр гаргахыг зорьж ажилладаг. Зарим бүтээлээ би ингэж зурсан жилүү гэж сарнда боддог, заримдаа хэрэггүй норвол эскизэнд осоо гой юм содын юм болж хардаг л да. Тэгэхээр би онготыг бол яг тедид эдид минь надад ордог гэж би бол хэлж бол дүгэнж болж чадахгүй байна. Заримдаа бол тэр бол гинти. Би тэр юм бол ямар тохиолдолд хизээч гэж магадгүй. Тэр эдийн эскизэн дээр ч буусан байж болно. Эсвэл хоолстон дээр ч, эсвэл модон дээр ч байж болно. Тэр бол би хэлж таахгүй байна. Эскиз хайлтан дээр ингээл хайгаал нь хайгаал. Тэгэл заримдаа оновчгүй болсон гэдэг бол дараачийн хугацаан дээр ингээл эскиз хайдаг. Тэг хэсэг хугацааны дараа тэр эскизээ харахад тэр дүнд бас маш содны юм харагддаг л да. Тэгэхээр зарим үед бол яг бүтээл яг чин сэтгэлээсээ болохгүй байгаа юм зүгээр зарим үед зүгээр орхичих хэрэгтэй. Зурхыг хүссэн цагтаа зураад тийм бол илүү их юм үр дүнтэй гэж би бол дүндэг. Зоригтын уянг уран бүтээлч багш нь график төрлөөр Монголд төдийгүй олон улсад танигдсан чадварлаг уран бүтээлч юм. Тэрээр өөрийнхөө амьдралын 40 гаруй жилийг дүрслэхурлаг тэр дундаа графикийн төрлийг хөгжүүлэхэд үнэтэй хувь нэмрээ оруулсан гайхамшигт эмгтээ билээ.
үлцгийг ихтер би нүг инэмсэглэж байгаа яа тэгэхээр залуу хүнд бас ийм одоо манай үлцэг шиг юм хүн жоохон ховор байдаг. Нэгдүгээрт одоо цаг барих гэдэг асуудал манай монголчуудад. Манай үлцгийн хамгийн их одоо надад сэтгэлд ингэж одоо баярлуулдаг юм гэх юм бол тэр хүн хэлсэн үгэндээ дандаа эзэн болж байдаг. Дээрээс нь цагийг бол өстой гайхамшигтай барьдаг. Одоо монгол хүнд бол айгүй ховор зан чанар гэж боддог. Тэгээ багш хүн гэдэг чинь одоо хүүхдүүдтэйгээ харьцаж байгаа байдал тийм ээ хүнд юм хэлж байгаа байдал дээрээс нь тэр хариуцлагын асуудал дээр бол үнэхээр одоо залуучуудад бол үлгэр дуурайл болсон тийм одоо сайн залуу багш гэж би бод дүгнж бодож явдаг л да. Тэгээд уран бүтээлчүнд бол бас нэг тийм сэтгэлийн хөдөлгөөн одоо зөвхөн зарим хүмүүс ихэнх нь тийм нэг сэтгэлийн хөдөлгөөнөөр юм хийчдэг гэж ойлгоод байдаг байхгүй үгүй шүү дээ. Энэ чинь асар их хөдөлмөрийн үр дүн мэдээж хэрэг сэтгэл хөдлөл байлгүй л яах вэ болгонд л байгаа шүү дээ. Тэгтээ бас ялангуяа энэ зураасан зураг энэ графикт бол нэлээд тийм хөдөлмөр шаардсан, хар ажил шаардсан тийм байнгын хөдөлмөрлөх тийм одоо юу гэдэг юм миний үр дүнд нэг бүтээлүүд нь гардаг тийм одоо онцлогтой байхгүй тийм яг тэрэн дээр бол харж байхад манай үлцэй бол аюу тийм юмэг юм баг багаар ингэж нямба хийдэг тэр нь надад ажиглагдаад байхгүй аюу тийм одоо цүл пал биш ингээл яг яс тэгэл тэр хүн тэндээ ингээл нэг мэтгэл юм амжилтсан мэт тэр нь надад бас их таалагддаг. Дүрслэх дизайн урлагийн сургуулийн график сургуулийн урланг Уянг Үлзий баяр нар хамтран хичээл сургалтаа явуулж шав нартаа график төрлийн урлагийг хөгжүүлэх цаашлаад график урлагийг бусдад таниулахын төлөө ажиллаж чава уран бүтээлч хүмүүс юм. Шинэ технологи 14 онд ерөнхийдөө бий болсон байгаа энэ лаборатори нөрөө гэсэн. Энэ машин болохоор ерөнхийдөө сэлг хатаах төрөлтэй. Маш түрүү хугацаанд хатаадаг тийм багтаамж явуулсан асар том. Ер хідэн бол хідэнд ойтны бүтээлэдний дор зэрэг хатаах чадлтай тийм машин байгаа. Энэ машин болохоор гэрлэр шаарч гүрэнтийг нэвтэлч нэг хамгийн гол торгон бари хамгийн гол машин бол энэ гэрлэр шаарх машин байдаг. Тэгээд энэ машин нь болохоор хэмжээний хувьд болохоор метр 50-аас метр 70-ын хооронд хэмжээ. Ерөнхийдөө зурх бол хийх бол боломжтой байгаа юм чинь. Гүрэн цараад хад ерөнхийдөө ханх уу. Тий, энэ нь болохоор нэг гүрэн тэтгэнээс амраа. Гүрэн гэрэлтэй нөхцөлтөөр гүрэн эвдэрдэг учраас ийм шар гэрэлтэй юм. Бүдэг хэм орчинд гүрэнтийг татаж энэ гэрэлтэй машиндаа бол шардаг байгаа. Тэгэхээр маш олон төрлийн ажиллагаа бас хэлбэрчилж гэсэн юм аа. Тий, энэ машин асар их хөнгөвчлж өгсөн байгаа. Ер нь бол график зурагчдын бүтээлүү. Манайд ганц байгаа гэж хэлж байна. Тий, Монголд бол одоогийн байдлаар ганц байгаа. Яг ихний яд үйл ажиллагаа ямар байх вэ? Эхний үйл ажиллагаасаар мэдээж бүтээлийнхээ гүрэнтийг энэ силикон дээр татдаг байгаа. Энэ тусгай нэг юм Америкийн ирсэн тийм гүрэнт байдаг. Тэр гүрэнтийг энэ дээр хатаад тэрийг машинд хатаас дараа бүтээлийнхээ эскизийг энэ гүрэнтийн доор тавьж тэгж гэрлэх шаардлага байна. Энд дээр л бугын дүрслэлүүд байгаа. Энэ гүрэнтэн дээр арын фоны хэсэг тавигдах бугын дүрсийг сая гүрэнтэн дээрээ буулгасан. Буулгаад одоо ингэж юм тоторох юм гүрэнтний үлдэгдэл байна. Тэрийг цэвэрлэх. Өднөөс энэ шар гэрэлт ингэж томруулж хардаг байгаа. За одоо ингэ бэлцэн гүрэнтэй энэ шар машин л байгаа. 40 секунд гэрлэх шаарддаг байна. Тэгээд энийг юм вакуум сорлт гэж байдаг юм шиг өөрөөр хэлбэл тэр сорлт нь болохоор гүрэнтийг доод эскистэй ямар зай завсаргүй болтол нь завсаргүй болтол ингэж сорж өгснөөр энэ гүрэнт нь их тийм зөв яг зурснаар гаргаж ирэх юм зорилттой байна. Одоо баг 2 жил болох гэж байна. Одоо эко лаборатори гэж бид нар нэрлэсэн. Ягаад эко гэсэн гэхээр өнөөдөр бар зургийн одоо төхөөрөмжүүд бар зураг хийхэд ер нь бол жоохон хортой зүйлүүдтэй л дээ. Хортой бодисоор хэрэглэдэг нэг жоохон нэг гэсэн бол нэг тийм химийн одоо мэдлэг шаарддаг. Айгуу олон тийм бид нар хэлсэн ч хар ажлууд гэж яриад байгаа. Тэгэхээр
Хуучин бол маш хортой. Ер нь бол их хортой техник, ялангуяа төмөр бар дээр. Тэгээ энэ нь өнөөдөр дэлхий дээр бас хор гэдэг юм чинь хүнд айгүй зөвхөн өөрөө хийж байгаа уран бүтээлч төдийгүй иргэн тойронд байгаа хүмүүст хортой гэдгээрээ өнөөдөр дэлхий дээр нэг нь яг энэ бар зургийн урлангуудыг айгүйх тийм эко олгож байгаа. Эко шин төвшилт технологиуд гарч ирж байгаа. Тэгээ манай Монголд ч гэсэн өнөөдөр бас бид нар тэрнээс хоцрохгүйгээр одоо 13 оны сүүлээр ахгүй бид нар төсөл бичээд соёл урлагийн сургууль тэрийг дэмжиж бид нар энэ эко лаборатори гэдэг энэ торгын хөвлийн одоо тоног төхөрөмж жиж бүрэн тоног төхөрөмж оруулж ирсэн байгаа. За тэрний үр дүнд бол одоо жишээлбэл энэ бол нэг цоо шин одоо идвэш л те дэлхийд дээр бол 50-ийд оноос эхлээд энэ одоо Америкт одоо хөгжил олсон. А тэгээд тэр үеийн энэ торгын барын технологи бар зурагт орж ирсэн нь одоо олон зураачд болон урлаг судлаачдын хэлж ирсэн одоо гоё үг байгаа хгүй бид тэрийг хэлмээр байна. Яа тэгэхээр энэ айгуу чухал гэж бодоод байгаа. Энэ торгон хэвлэл орж ирснээр энэ бар зургийгт бол асар том тесрэлт болсон юм аа гэдэг үг хэлсэн байгаа хгүй. Тэгэхээр тэр нь одоо мэдээж эрэг хоргүй тийм ээ хоргүй дээрэс нь асар олон өнгөөр хийж болдог. Давхар их олон өнгөөр хийж болдог. Тэр нь одоо нөгөө жинхэнэ бар зургийн хүмүүст бол одоо хөдөлмөр нь арай хөнгөн, шурд нь бол ингээл мод ухаадл суугаад байгаа юм. Тэр нь арай өөр техник. Ялангуяа энэ компьютер бий болсонтой холбогдуулаад бол энэ техник бол ямар ч аль гэсэн одоо хийхэд арай хялбар болсон. Арай хоргүй тэр үгээрээ давуу хүмүүс бол бас олон үг гэдэг маань бас уран зураг руу төхөн одоо чимглэлийн уран зураг руу нэлээд төгчгөн бүр хүсвэл бас бодит уран зурагшигч хийж болно. Гэхдээ их олон давхар их ажиллагаатай л та за тийм байгаа хгүй. Гэхдээ болохгүй зүйл бол байхгүй. Тийм учраас энэ техник одоо Монголд одоо хамгийн дээдл нь бид нар нэг метр 10 см-тай хийх боломжтой болсон. Бас бар зураг гэхэлээ их жижигэн байгаад байгаа тэгэхгүй юу. Тэгээ энэ бас давуу тал томоор хийж болно. Том томдоо бас олон өнгөөр хийж болно. Тэгээ яг энэний хүчинд бол өнгөрсөн жил манайх одоо 70 жилийн хугацаанд бар зургийн оюутнуудаас одоо шилдэг юм авч үзэж байгаагүй байсан. Шилдэг дипломыг бол яг энэ бар зургаар хийсэн бүтээл одоо шилдэг болсон диплом. Торон бар хийх орчин үеийн техник технологиг ашиглан урлагийн бүтээл туурих дуртай тэрээр энэ удаагийн бүтээл төрөх агшин нэвтрүүлгээр маань дамжуулан торон бар хэрхэн төрж буйг бидэнд үзүүлж сонирхолсон юм а. Одоо гүрэнд зөөлөн усаар угаадаг байна. За гүрэнтээс угаац та. Одоо нэг хатах шүү гэдэг. Одоо энэ чинь нэг 10 минут хатаад байгаа юм хөө. Өөрөө халан уураар бас хурдтай хатаад байгаа. Тийм шиг байна. 10 минутаар одоо хийх хязгаар. Тэгээ энэ машинууд нөгөөний гар аргыг маш тэгм хурдтай бүтэмжийн үс өндөр төвшөнд болох хэрэгтэй байгаа. Тэгээд ямар нэгэн тохиолдолд жоохон ингээд юм алдаа гарах нөхцөлүүд юм болсон юм бол маш их хурднаар хөнгөвчлөж гэсэн юм шиг тийм ач тустай тийм машин байгаа. Сэтгэл төрүүлдэг тийм их сайн бодгоо.
дуртай хөхөнгөө. Тий, дуртай хөхөнгөө одоо сонгож байна. Сонгоо авч найрал. Хэдэн жилийн дараа өнгөний хамт нь цайрн тэр үйл явдал нэг зургийг их жоохон онцгой болгодог одоо. Тийм учраас сайн будаг сонгох хэрэгтэй. Сайн будаг, сайн цаас. Цаас бас маш чухал байдаг. Цаас 100% хөвөн гаралтай байгаад илүү тийм сайн оновчтой. Энэ будаг өөрө шингээж автгарыг хонцлогтой. Дэж зургийг олон жил хадгалах, тийм ажиллах гэдэг утгаараа байдаг болохоор одоо энэний будаг их чухал байх хэрэгтэй. Тийм будаг маш чухал. Будаг цаас хэрэгтэй гэж хамаг. Хамгийн сайн юм хөдөлгөх хэрэгтэй. Тэгэхээр их зорддог баа. За. Бүтээлч үйлдвэрлэл гэдэг одоо сүлд шинэ гарсан одоо нэр томьёо гэх юм уу да. Тэгэхээр энэ дээр бол одоо улсаас ч гэдэг юм уу сургуулаас, соёл урлагийн их сургуулаас юм чиг хандлага тавьсан байгаа. Одоо тэр бүтээлч үйлдвэрлэл гэж юу хэлээд байгаа юм бэ? Бүтээлч үйлдвэрлэл гэдэг маань одоо яг энэ уран бүтээлчдийн бүтээлээ үйлдвэрлж хүмүүст хүргэх одоо тэрийг л одоо бүтээлч үйлдвэрлэл гэдэг юм л да. Тэгэхээр тэрэн дээр их анхаарч одоо инновацийн төвүүд байгуулах тийм үү? Одоо уран бүтээлээс гадна одоо үйлдвэрлэлд одоо манайх дизайны тийм учраас одоо үйлдвэрлэлд одоо хийсэн бүтээлчдийн оюутнуудын хийсэн одоо уран бүтээлийг үйлдвэрлэлтэй холбох гэдэг юм одоо тийм асуудлуудыг цааш нь тавьж одоо тэгжээд сургуулиуд их хөгждөг юм л да. Ер нь сүүлийн үед ингээд бусад орны сургуулиудаар манай захиргааныхан дарга нар яваад ирээд үтсэн. Тэгэд тэр одоо сургуулийг хөгжүүлэхэд одоо их хувь нэмэр оруулдаг тийм одоо инновацийн төвүүд байх хэрэгтэй юм байна гэдэг. За тийм байгаа. Дээрэс нь бол мэдээж хэрэг одоо урлагийн сургууль гэдэг нь мэдээж сайн уран бүтээлч төгсгөх уран бүтээлээр дамжуулд нийгэмд одоо хувь нэмэр оруулах гэдэг нь нийгмийг одоо урлагаар дамжуулж бас соёлжуулж тэгээ урлагийн боловсрал олгох гоо сайхны таашаалтай болгох гэдэг мэдээж зөндөө ол асуудал байна л та. Зургт үзэж байгаа нийт төрсөлх урлагийг төгссөн одоо 70 жил гэдэг чинь бас их хугацаа. Олон манай Монголын зураач дуран бүтээлчид бол ихэнх нь энэ манай төрсөлх урлагийн дизайны сургуулийг бол төгссөн төгсөгчд байгаа. Тэг та бүгдтэй энэ өдрийн мэндийг өргөд дуран бүтээлийн өндөр амжилт төсөө ёо гэж хэлмээр байна. Одоо энэ цаасаа юм би коробны хатаа хөдөлгөөнгөө ингэж пигэлдэг байгаа. Энэ машин өөрөө ингэж сорогч юу те цаас үүд хөдлөхгүй. За бодгоо юм уу төрчлээ. Энийг ингэж одоо жигтэн нөх болгонлоо ингэж бодгоо хийсэн. Энд үсэн болохоор гүрүүнд тэглээд татсан байгаа. Гүрүүнд чод гүрүүнтэн дээрээ бид зурсан эскизээ буулгаж байгаа. Тэр хоёр гэрлэр шарсан байгаа. Тэр шарсан гэрлэн болохоор энэ гүрүүнтийг нэвтэлж юм цоолох үйл ажиллагаа гараад энэ хэсэгт нь болохоор будаг орох боломжтой болсноор ингээд цаасан дээр нь буулгад байгаа. Крахын өөрөө маш олон төв шингэлүүр ажиллая. Өөртөө ажил. Үгүй тийм ээ шингэлүүр ажиллахтэй. Тэгээ графикийн зураастаас маш нарийн юм байна яг хөдөлмөр шаарддаг юм бүтээл байгаа. Бүх дүрссэн энэ силикон дээр хуулсан дүрсүүдээ цаасан дээр нэг дуршлын дарц гаргаж авдаг байгаа. Тэрнээсээ улбаалаад энэ дээрээсээ дахиж эскиз калк болгож дараачийн фоныг тархалтай хийдэг. Тэсний үр дүнд 4-5, 5-6-аас 7 удаа давхарлсны үндсэн дээр нэг ширхэг зураг, нэг ширхэг бүтээл гардаг. Тим онцлогтой. Зарим зураг бол нэг агшнаар гардаг бол графикийн бүтээл тухайн уран бүтээлээс асрах хөдөлмөр цаг нарийн нэг юм байдгийг шаарддаг. Бураас дөрөв дарсны дараа си үрд юм болохоор бүтээл болж гарч ирсэн байна. Ерөөхдөө зохиомжийн шийдлэг болох дугуй дүрсэн дээр юм бугны дүр дүрслийг дээшээ урамдж байгаа дугуурч байгаа аялахуун мэт ингэж иш тэмүүлснээр ингэж зохиомжоо шийдсэн.
ардуур нь өвөл мэтийн сол солонгорон урсж байгаа юм шиг бодолч юм шиг богны төрсөдөг архийн фонд нэг юм шингээж өснө юм аялгуулаг юм хөгжмөлөг юм өнгө эсвэл бий болж байна гэж би болох нь гаргаж ирэх зорьсон байна юм бүгнхүү бүтээлэрэ сарны аялгау дүр төрслийн хөдөлгөөр Монголын эртний хүмүүсийн уралд бүтээсэн агуу гайхамшиг татны зурганаас эрхий санаагаа авч энэ хүү бүтээлээ хийсэн байгаа. Намайг Домдын Үлзий Баяр гэдэг соёл урлагийн их сургуулийн төрсөг дизайн урлагийн сургуульд зураас нэрхэн багш шийдэв. Бирэ багшлаад одоо дөрөвд жиллээг орж ийн энэ мэрэгчлэрээ. Гол зөнгөлтэй юм болохоор эсрэг дэсэр гэдэг шиг хөх улаан өнгийг би маш хүчтэйгээр хослол бүтээлдэг сонгож авдаг байна. Энэ хоёр өнгө ч гэсэн миний хувьд бол маш тийм онцгой. Миний бүтээлэл хамгийн тохиромжтой үү бас бодлоо зарим нэгэн зүйл дээр бол маш хүчтэйгээр илэрхийлнэ. Графч мөн товч бүгд тодорхой гэсэн тэр үс юутай л да. Тим шалгуур бас байдаг л да. Юу гэвэл графикийн бүтээлүүдээс ажиглахад зэгчэд яг зарим хүмүүс бол үнэхээр сайхан бүтээл бол махтан зарим хүмүүс бол юу зурсан бэ гэж асуув. Тэр болгонд бол над бол яг тийм үгдэнээс би үгээсээ сонсож байгаа юм л да. Гэтэ би энэ үзэгчтэй болохоор миний дотоод ертөнцийн дуу хоолойг миний бүтээлээр сонсоосай. Намайг багч гэсэн ойлгоосай. Тэр мэдэрсэн мэдрэмжээ өөртөө хэрэг болох зүйлээ өөртөө аваасай. Тийм л юм уу гэдэг хэвчтэй. Хөхөн гэсэн юм бас охторгой бас тийм хязгааргүй гэсэн үг илэрхийлж байдаг. Миний өөрөө үзэл бодол гэсэн хүнд хязгааргүй эрх чөлөөтэй тийм байхыг би маш их чин сэтгэлээс хүсдэг. Бүтээлдээ ч тэр өнгөсийг харуулахыг зорддог байгаа. Би бол яг тэгж ууддаг. Зурнаас эрэхтэй тэр хүний сэтгэл хөдлөл ерөөхдөө уншигддаг. Тухайн уран бүтээлч юу бодож зурсан бэ? Энийг жоохон бүхэмдсэн үедээ зурсан, тайван үедээ зурсан уу, гонигтай байж уу? Баяртай байж юу гэсэн тэр өнг болон хөдөлгөөн бичлэлд энэ бүгдээс эрэхтэй ажиглагддаг л да. Миний бүтээлч гэсэн тэр өнг байсан. Бас хүчтэйг тусдаг би бас боддог. Ерөнхийдөө урлагийн хүмүүс чинь бүгд мэдрэмж өндөр хүмүүс байдаг. Сэтгэл хөдлөл жоохон ихтэй. Баярлах, гомдох, хойлох юм их байдаг л да. Тэргээрч бүтээлүүд нь ч бас тийм өөр өөр өнг байснаас илэрхийлж шингэсэн байдаг гэж. Бүтээл төрх агшин нэвтрүүлэг үзэгч та бүхэндээ уран бүтээлч багш Үлзий Баярын уран бүтээлийн өнгө аясаар аяллууллаа. Бидний урилгыг хүлээн авч уран бүтээлийнхээ ертөнцөөр аяллуулсан танд цаашдын ажил, урилгын хамжилтыг хүсэн өрөөгөөд нэвтрүүлгээ өндөрлөж байна. Бүтээл төрх агшин нэвтрүүлгийн дараагийн дугаард соёл урлагийн сургуулийн дүрслэх дизайн урлагийн сургуулийн баримлын тэнхмийн багш Шарагийн лавг цэрэн оролцсноо.